Тийм ээ. Та төрийн үйлчилгээг хүртэгч иргэн. Гэвч өрхийн эрүүл мэндийн төвөөрөө үйлчлүүлэхдээ та бид сэтгэл ханамжтай байж чаддгүй. Өрхийн эрүүл мэндийн төв нь хувийн хэвшлийн байгууллага бөгөөд аймгийн засаг дарга, эрүүл мэндийн газартай хамтарсан 3 талт гэрээ байгуулж эрүүл мэндийн анхан шатны тусламж үйлчилгээг иргэдэд үзүүлдэг. Өрхийн эрүүл мэндийн төвийн ажлын гүйцэтгэлийг гэрээлэгч 2 тал нь жилд 2 удаа үнэлдэг боловч үүнд иргэд оролцдоггүй байна. Угтаа энэхүү гэрээний талууд үүргээ биелүүлж байгаа эсгэд иргэн бий. Та бид бүгдээрээ үйлчилгээ хүртэгчийн хувьд дүн тавих буюу үнэлгээ өгөх боломжтой байдаг. Үүнийг нийгмийн эгэг хариуцлагыг бэхжүүлэх төслийн хүрээнд Хинти аймагт хэрэгжүүлэв. Ингэхдээ 3 талт гэрээний гүйцэтгэлд иргэд хяналт тавих тогтолцоог шинээр тусгав. Үнэлгээ өгөх, хяналт тавих, чадварцсан иргэдийн багийг орон нутгийн иргэний нийгмийн байгууллагын төлөөллөөс бүрдүүлэв. 3 талт гэрээний гүйцэтгэлд олон нийтийн оролцоод хяналт тавих, чадварцсан иргэдийн багийг аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын шийдвэрээр батламжлав. Энэ багийн өгсөн дүн нийт үнэлгээний 50%-ийг эзэлнэ. Олон нийтийн онооны карт аргачлалыг ашиглан иргэд өрхийн эрүүл мэндийн төвийн ажилчид эрүүл мэндийн тусламж үйлчилгээний сэтгэл ханамжийг үнэлв. Ийхүү төр иргэд тулгамдж буй асуудлаа хамтдаа тодорхойлж түүнийг сайжруулах төлөвлөгөөг боловсруулан хэрэгжүүлж иргэдийнхээ сэтгэл ханамжийг нэмэгдүүлж чадлаа. Энэхүү төслийг Монфемнет үндэсний сүлжээний арга зүйн дэмжлэгтэйгээр хэрэгжүүлв.